Aby? Ja mam tylko do ciebie. Tutaj, daj! Aby mi dać się ubyć, bardzo
чинь юм. Шууд гсэн. Мөнгө тааж байна. За хуучин бол авсан. За хоргон гүлүүдэл яг энэ тоглолтоос өмнө эрчимтэй тоглосон ч гэсэн тэдний хувьд Монголын хүлгүүгээ олохны цомын тоглолтыг Аба Болчин юм. Мухнасан Аба Болчин юм. Хүн доош нь авсан хаа батшиг